Канада улсаас Монгол Улсын цаух онц бөгөөд бүрэлхийлэлт элчин сайд Сандра Шуфаны Монгол Ун ерхөөлөгч ухнагийн хурлсгууд итгэмжлэгч жугчгээ өргөн барьлаа. Ерхөөлөгч элчин сайдыг хүлээн авч уулзх үеэрэн Монгол Улс чухал 3 дахь төрш Канада улстай хөгжүүлж байгаа харилцаанд өндөр ач холбогдол өгдөг гэдгийг онцоллоо. Цаашид харилцаа хамтын ажиллагааг шат хавуулан хөгжүүлэх хөдөө аж ахуй байгаль орчны хамгаалал боловсрал зэрэг салбарын харилцааг өргөжүүлэх нь чухал байгааг тэмдэглэлээ. Элчин сайд Канад улсын амбан захирагч Мэри Саймоны мэнчилгээг уламжилж харилцаа хамтын ажиллагааг бүх салбарт өргөжүүлэн хөгжүүлэн хүн шихтанд гарахын төлөө хичээл ажилхаан илэрхийлээ.